YouTube Champ. 12 өдөр юм. Энд чи он гарах юм нөө. 31 гардаг хүндэт үстэй. За энэ жил ер нь бол бооцоо нэгсэн баха. Түрүү жил ер нь бол ярьсан штэ. Түрүү жил ярьж байхад бол те цогтоо мөнхөш хоёр чинь одоо Мисбрис хоёр чинь ер нь бол анх удаага юм хийж байгаа. Тэгээ өөрсдөөсөө мөнгө гаргаж хийжсэн. 2023 оны YouTube Champ болонгод амар амжилттай болсон. Энэ жил бол миний бодлоор зөндөө олон спонсортой болоод зөндөө илүү том далаацтайгаар илүү гоё хийсэн байх гэж найдаж байна. Хин ястыг мэдж байгаа юм уу? Угаасаа хоёр сонголт байгаа шүү дээ. Түшиг ах уу, Чами юу гэсэн хоёр сонголт байгаа л үү дээ. Яг 2024 онд мань нэг тийм Magic Share stream нэг хийгээгүй хүмүүс яг юу хийж байгааг бол нэг мэдээгүй. Тэгээд 24 оны сүүлийн хагаст ер нь хамгийн лаг шаасан 7 хоног. Энэ хүү контентыг Монголын YouTube хийдэг болон шивдэн үндэс мянга мянган хүүхд залуус зориулж шинэ жилийн баярын бэлэг болгон бүтээлээ. Bana. Okok. Незначно. Yes. Били TV Монголд ирсэн. Кино задлан Red Burger. Оо ас IX орсон байна. Тэрийг харсан юм. Опан. Робиан. Бетинос подкаст байна. Окей. Кэти сахван. Жидион сая. Грэбикс үгүй Грэбикс байна шаач. Чамион. Шами тойрон. Тэр энэ бол давхар ас юу вэ? Шоолосороо дууссан штэ тийм штэ. Чамаагүй шоолно штэ. Аа жижигхэн ардуур нь ингээ нөгөө зайсан хил реклам явж байгаа юм байна. Хайчруу давхын авсан гэж бодож мэдгүй. Би ерөөсөө мэдээгүй үзег байгаа. Манай хоёр охин дутуу байна. За бид нар хувцас солиод өмсчлөө. Бүгдээрээ охтууд маань бүгдээрээ ийм хувцас өмсөж байгаа. YouTube champ урилга авсан сэтгэгдэл. Йоо. Тэр өдөр чингүүд ингээд догдож байгаа. Тэр өдрөөс ингээд одоо болт ингээд догдоод л явж байна. Одоо ч даглаа л допо. Яг энэ жилийн хамгийн нэг тийм сюрприз гэж бодож штэ. Ер нь хэдэн жилдээ авч байгаа хамгийн лаг Өнөр лайк дараагүй өмсөд лайк дараарай. байжсэн. Дархнаас ирсэн. Жараад дархангаа. Ямар ч Японоос ирсэн байсан. Тэгээ янз бүрийн юмд орно гэж юусоо бодоагүй. Тэгээд яг ингээ Монгол ийм хүмүүс хүмүүстэй уулзах, Монгол ийм бат хүмүүстэй уулзаад амар гоё. Би нэрээ бүр амар шоктой хүлээж авсан. YouTube чам 2024-д оролцох урилга явуулсан юм аа гэд. Тэгээ би Очроо хэлээ үнэ гайчаа. К савтан орж олд юм болоо яад юм бол гэд. Ми сав бол харьцуулбал амар бага штэ. Тэгээ өөр шоконд ороо. Заах хүн андуурч уу яав гэд. Өөр очроо юу байдаг гэлээ гэд. Тэгээ аль биесийн invitation явуулаа. Тэгээ орж байгаа хүмүүс нь харсан чинь ингээ яг миний ингээд мэддэг те үздэг ингээ амар гоё хүмүүс байсан. Миний хувьд бүр амар гоё happy байсан. Тэгээ дээрэс нь би нэг аяллаа тэмдэглэлийн дэвтэр хөтэлдэг байхгүй юу? Тэрэн дээрээ дэвтрээ гаргаж ирэнгүүтээ яг тухайн мөчөд мэдэрсэн мэдрэмжээ буулгаад тэгээ бүр амар гоё анх эхлэхэд ингээ хин ч итгээгүй те. Тэгэхэд ингээ баг багаар өдөр бүр ингээ степ хийгээл байгаа. Тэнгүүд TikTok-ын тэр чат бол миний амьдралд ингээ амар гоё өнгө нэмсэн байхгүй юу? Вау гэж бодсон. Очроо бол гоё гээ шүү. Яг амьдрал дээр уулж үзээгүй л гэхдээ үзсэн контент нь болгонгууд амьдрал дээр байгаа өөрт нь бол амар адилхан баха. Тэрийг нь үзэхэд бол надад бол амар давгүй л санагдаад байна шүү. Red Burger ахтай таахыг хүссэн. Би очроод логин үзээд амар гоё байсан. Тэгээд Яана Red Burger яхтаа хашаасан. Опо чи идтэй лээ. Опо Red Burger хоёр барыг чицүү баха. Опо 18. За Red Burger чи идтэй лээ. 20 той лөө. Тэгээд очроотой уулзсан гэж бодсон. Тэгээд Тийм би бас очраахтай манай найзууд нөгөө зураг хараад тэгээд амар "Оо, энэ ах хэвээр аялдаг амар гоё ах гэдэг тахлаар нь окей амар хүлээлттэй байсан. Тэгээ үеийн байдлаараа төлөөлөөд би бас Мишельтэй уулзахыг хүссэн. Би кино задлаа авах. Оо за баярлалаа баярлалаа. Ерөөл хатар. Оо санжаах аа. Хоцорч ирсэн юм чи одоо би л аав шүү дээ. Гол дөрүүд хоцорч ирдэг. Одоо гэтээ надаа яагаад чи жинхнээсээ Баатра гэж сайн санагдаад шүү дээ. Өдгөө яагаад ч юм зогтоо дахиад очроо санагдаж байна. Хагаал мөрчүүдээ жоохон дараахан байх. Гэтэ чи яг хэцүү. Яг хожиж явж байгаа л унцдаг байхгүй хайч чулуун дээр. Бүр амар юу. Яа загтаад иж. Сайн байцгаана уу? Ингээ 2024 оны YouTube channel эхэллээ. За ингээ та бүхнийхээ өмнө 2023 оны аварга урьж байна. Okay, that was cool. Аа, машинтай орж иж байдаг шээс. Үгүй ямар машин байсан? Тэр маш нөгөө машин бас амар машин байсан баха. Rolls Royce-тай орж иж байгаа юм шүү дээ. Аа. Хай болроо. За ингээд Thank you амарч. энэхүү YouTube champion аваргын бүсийг нэг жилийн туршид өглөө болгон тоосыг нь арчиж өдөр болго өнгөлдсөөр нэг жил хадгалсан байна. Энийг авсан эзэн тэгээд сайхан арчилж авч яваарай гэж хүсье. За за тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. 10 сая эзэг бид нэрээ тодруулдаг байгаа. Энэ бол бид Оо, ямар амар Jungle кат. Раунд 1 геймийн андаа мөнгө. Бид бүхний бүтэн нэг жил цуглуулсан мөнгө. Яа. За азтай аавын хүү маань өнөөдөр энэ их мөнгөний эзэн болох нэ. Үгүй түрүү жил чи 5 сая байлоо. Сая 10 сая гэсэн те. За ингээд хайчлуу даавны маань эхний дулаа эхлэх гэж байна. Эхлэхээс өмнө та хэд дөрмийг хальт тайлбарлахад тэгээд нэг ялагдах хэрэгтэй байгаа. Ялагдсан хүн доошогоо lower bracket руу унана. Тэгээд тэндээсээ дахиж тоглоод ялагдах юм бол шууд хасагдаад явна. За ингээд эхний дулаа шууд явлаа. Зүрх тоглож байна. За Яана. Тэгээд дуулна. Тэгээд ячж байгаа юм уу? Краштайгаа шууд өсөлчж байгаа юм уу? Хөөрхий дөө. хайч чул Энэ он чи опо одоо ял ялах хэрэггүй чулуу сте. дав дав. Шууд явлаа. Хайч чулуу. Луу. Яа. За тэнцэлт. Хайч чулуу дав. Яа. Дахиад хийчихэ. Ой бүр дахиад хадгалчих. Одоо юу гарахгүй аа? Одоо чулуу гарах юм бол яах юм бэ? За за мэдхгүй мэдхгүй. За. Хайч чулуу дав дав. Вуп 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 вуп. Мөнгө мөнгө. Хоёр бол өнгөрсөн жил хоорондоо бас учирж исэн иймэрхүү тулаан байгаа. Тэгээ жилийн дараа юу болох нь харцгаая. Хайч чулуу. Манайха. Мөнгө ширээжсэн мэт үү? Оо яц юм уу? Хайч чулуу. За шууд шууд шууд. Хайч чулуу. Чулуу. Юу вэ? Ингээд дахиад авчаа юм уу? Хэлж байгаа үстэй. За за. За тэгтээ сануулж хэлэхэд энэ бол багийн тулаан биш байгаа. Нэг нь л мөнгө авна. Тэгэхээр ингээ яагаад баг болоод байгааг ойлгохгүй байна. Хайч чулуу. Аа, нэр л тав байлаа. За дарыг. Хайч чулуу. Ее! Даавгаа хэлээсгүй шүү дээ. Подкаст хийдгээ биш хайч чулуу даавгаар үзэх чинь. За явлаа. Хайч чулуу дав дав. Яа, энэ эхний энэ тэнцлүүд шүү дээ. Тэнцлүүд шүү дээ амар. Зүгээр шууд толгойд орсон гарга. Хайч чулуу дав. Даа. Баруун гараараа үзчих байлаа. Яагаад? Яагаад? Харин зүүн ажиллахгүй юм шиг санагдав. Баруун ажиллахгүй гинэ. Айгаа жоох жоох хөлбөмбөд ингэж ингэж. Жоох ингэж. Яагаад Үе, кэдис ах чинь за за X-ийн хажууд л авахаар гэж байгаа хэ. байгаа юм бэ? За тэгээ амар тулаан болох баха. Хайч чулуу дав. Чулуу дав. За за ингээд эхний раунд баслаа. Хүүгүүдээс нэг а биш ээ. Нэг хоёр хүн л ялсан юм уу те? Кино задлах тийшсэн биш үү? За бид бүхэн минь одоо ингээд баг хуваагдчих бүгдэнд нь цаас үзэг өгсөн байгаа. Манайхан өөрийнхөө багийн ахлагч болгомоор байгаа хүнээ бичээд над өгнө. Хамгийн санал авсан 5 хүнийг жагсааж агаад багт хуваана. За явцгаая. За. 5 5 5-аар хуваагдчих За бид юм байна. бүхэн маань ингээд өөрийнхөө За Red Burger 5 сандалтай, Гэртүүн 3 сандалтай, бидний бус нь 1 сандалтай биш. сонгосон Ахлагчийнхаа урд ирээд зогссон байгаа. Тэгээ бас иймэрхүү бас гоё баг хуваалт бас байдаг. Red Burger маань одоо 5 хүний санал авсан байгаа. За өөрөө заяо энэ хүмүүсээс 2 хүнийг сонгон заяо. Сонгогдоогүй 3 хүн энэ дараачийн Батөрөглөлийн сонголт руу орж ирэн заяо. Йоо. Ойлгосноо. За тэгээ ингээд ингээд хараа яг Яасан 3 бэ? 3 хүний бүрэлдэхүүнээр 5 баг үүсэн хамгийн их оноо цуглуулсан баг маань халуун оронлоо өнгөө аялнаа. Хэн хоёрыг өөрийнхөө багт сонгох вэ? Хамгийн түрүүнд яг итгэлтэй байгаа хүн гэвэл би угаасаа сайн нөгөө санал өгтөө бас очроод өгсөн. Тэгээд ямар ч байсан очроо бол очроо хамгийн Тэгээ түрүүнд. авчлаа. За очроогоо авлаа. Дөрөв охиноосоо нэгийг сонгоно. Болдог бол бүгдийг л багтаа авчмаар байна. Би зөв шууд хэлээ. Хам бол тэ. Хинч гомдохгүй ч юм. Зүгээр энэ бага Thank you, Jackie. хамгийн өндөр баг болгох ч өдөө тэгээд заяа авнаа. Аягсан авъя баяр хүргье. За эхний баг бүрдлээ. За манай гурав дараачийн Батөрөглөлийн урд. Өөр Ямар муухай бэ? Кадис ах бүр яг MC болтоо шиг харагдаад ах юм гинэ. Өөрийнхөө багийн халуун оронлоо чамааг авч явж чадах чи бас тэр хоёр хүнийг авч явж чаднаа гэсэн бүрэн итгэлтэйгээр хоёр хүнээ сонгоорой. Эхлээд бол ер нь хамгийн хүчтэй баг ойлгохын тулд Баатрыгаа сонгоё. За, аюулмаа. Хамтын залба. За Баатар. За, уучлаарай. Йоо заасан. Одоо танаа багийг гიშгүүлэхгүй. Одоо нэг залуу хүн сонгоо. Одоо залуу. Арай арай хөгшин болоход. Хоёр дахь нь болохоор би бас нэг хүний ингээд нэг мотивац гэж байдаг шүү дээ. Яг ингээд нэг ялмаар байгаа, дийлмээр байгаа. Яг тэр мотивац ингээд ингээд нүдэнд нь ингээд үлдсэн байна. Намайг бас ингээд сонгосон. Шимэлигээ сонгосон. Ээ! Кадис sorry bro. Тар мар нараад Миний явчихсан сонгох хэвээр. гээд байгаа хүний сонгоогүй би бүр амар гайх чинь та нар юу вэ? Аа. За ямар ч гэсэн намайг сонгосон Чамига сонгочих. За Чами орлоо. Ээ тэгээ Рубик сонгочих. Руби орлоо. За. Оо, хүчтэй. За дараач. За манай Сэндэр. За би болохоор ингэ гэж бодож байна. Би нэг залууга нэг охинтойгоо сонгоч. Би юу? Yes, би нэг. За манай Ее. Манай Кадис ах бол зөв нэг залуу байсан байна. За манай чиний чиний чи Санчкото шүү дээ. Энд баяртай. Аа чи чинийг заавал сонгоно шүү дээ. Сонгохгүй байж болохгүй шүү дээ. Юу солиороо. Чинийг л явж. Надаа хэлэх юм байна өө. За хэлэх юм байна. Ой. За Голсон юм голд ордог шүү заа. За ингээ өөртөө баг нэр өгсөн байгаа. Бид гурав гуруулаа хоньны орд юм байна. Өө за. Тэгээд Хорхог гэж нэрлсэн юм шиг шүү дээ. Ер нь ойлгох шүү. Арал руу явгээ гэж өрөөгөөд арлын хоньнууд гэж нэрлсэн. За ардын хоньнууд баяр хүргье. Окей. Нэр юм уу? Шүлэг юм уу? А ихсэн чи метр 79 хаа. 80 ч лөө. Тэр хавцал. За, манай багийн нэр Миний хэн цураг магна хагалсан зурвастай мянган хоньны дундаас би хар гарч таньдаг. Яагаад эхний хоёр багийн нэрэнд хонь яваад байгаа юм? Хажуудаас хуулаад байсан хаарч. Мэдгүй. Манай хамгийн түрүүнд бодлоо. Хонь жил гарч байгаа маа үгүй үстэй. Манай багийн нэр Одоо чин Гурван гал имлэг. манай одоо чи нөгөө юу өстэй? Могоо жил гарч байгаа өстэй тий? Кобигийн жил гарч байгаа өстэй. Ер Коби штэ. Гурван зураг нэг захирал. Гурван гал эндгээс та нар хэд нүрийг авсан? Үнэнгээ. Манайх ингээд нэг эмэгтэй гişүү. Ер Коби штэ. Тэгээд манай эмэгтэй гişүү маань нэр өгсөн чинь мөнгөний гахаа гэж нэр өгсөн. Тэгээд гахаагаа хэлэхдээ яагаад эмэгтэйгээ онцлоод байгаа юм бэ танах? Гэхдээ яг мөнгөнд дуртай л юм шиг. Аа за за. Тэгээд чи манай давуу тал байхгүй чи. Мөнгө дуудчих. Тий, мөнгө дуудчих. Мөнгөөр арал явна. За байж байна. За манай сүүлийн баг. Зүг биз дээ. Зүг штэ. За манай багийн нэр 30 сая. Ее. За 30 сая. За за окей. Өвч та зураг зургийг харсан шүү вэ хийж байгаарай. За арлын хоньнууд гэсэн жижиг хоньтой аралтай. Пүү нэр ингээсээ ингээд багийнхан нэр нь бүтнээр нь миний хэн зураг магны хаалтан зурагтай мянган хоньны дундаас би харамс таньдаг мерс мерс байж намайг чиглэсээр ирэн ирдэг дунд цагаан өнстэй дуран хар нүдтэй нэр ингээсээ ингээд бүхлээр нь бичсэн бай нэрийг нь. За 30 сая бол төчтэй мөнгө байна. 3 гал имлэг нэр гэсэн 3 гал имлэг юм уу? Тийм нэртэй юм уу баг нь. За за. Өнгөний гахаа. Окей. Яа нэ опогийн зургийг хараад байгаа. Та бүхэн 25 секундэд амжиж самбар дээр нэгэн хариултыг бичнэ. Зөв хариулсан багт нэг оноо өгч явна. За. Тэнцээ манай дөрвөн жижиг раундтай. Эхний раунд нь математик. Хоёр дахь раунд нь монгол хэл, гурав дахь раунд нь уран зураг байгаа. За юу. Дөрөв дэх нь болохоор биеийн тамир. Гэхдээ бүгдээрээ лээд рүү анхаарлаа хандуулъя. Явлаа 3 2 явсаа. 8. 5. 3 8 5 хас 3 тэг 8 5 хас 3 тэг 4 3 3 3 3 3. 8 5 хас 3. 17 17 танах дижа 17 17 17. За, баяр үргээ, бүгд нэг нэг оноо авлаа, баяр үргээ. За. Хүү нийт баг ой. Уран зураг. Ялгааг олоорой, ялгааны тоог. 1 Хэдэн ялгаа байна? Хэдэн шүү? 2 Тэр цаана талд өвс. 3 Эрвэхний дот. Үүс. Тархаа өчлөө, 4 ялгаа, 5 ялгаа. За, 5 байгаа гэ таа чи юу. Тэр үүс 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 гэж тэр үүс. Удам жижигтэй шүү дээ таашаага. За, өргөөрэй. 8 5 7 5. Хэдэн ялгааг бүгд хамтдаа харцгаая. 1 2 3 4 5 6 7. За. Ой, тэр үүлийг хар. Үүлийг хар. Үүлийг хар. Ой, үүлийг хар. Үйл. Мөрний талд үйл. За, танай юм байна. Та 8 дэс. Hello. За. Okay. Явлаа гурай. Өсгөнүүн дээр үг бүтээн, өсгөнүүн дээр үг бүтээн. За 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 зүгээр за. Хоёр атаа. Мац. Гац. Айцам. 4 5 үг. За, Мэн мэн 5 үг болсон. гэж энэ. За, эдний 11-ийг зөвшөөрөх юм бол эдний баг нэг оноогоо гараа гэсэн. 1 2 3 4 5 6 7 8 аз. Гац. Гац. Гацыг авах уу? Авахгүй яа, наш. Газ нэг асаа, газ нэг ата юм, хоёр ата юм. Нэг ата штэ, нэг ата. Түүд авах юм байна. 1 2 3 4 5 6 7 8 9 өөр 9 8. Манай таны нэг атаатай. За, энэ юу гэж? Зар зар. Зар гэж юмны зар сурталчилгаа зар зай. Оо, зөндөөг байгаад зар зай. Гар. За. За. Айраг. Айраг. Ам. Зам. Ар. Энэ юу юм? Зам. Зам. Сандарсан юм аа. Ар. Ар. Заг. Заг. 1 2 3 4 5 6 7 8 9. За. Танаа 9-ийг шалгах. Ой, заа гэчээд Аз зэмшиж юм шүү. Гой гой гарч ийн, газар, айраг. Энэ юу хоёр үг вэ? Мааз. Мааз. Маз. Маз үгэнд орохгүй. Орлоо чи юу вэ? Маз Мааз мааз байж болно. Мааз. Мааз. Гар. За. Зам. Заг. Ам ар. 9-тэй 3 баг нэг нэг оноо авна шүү. За. Нөгөө баг бол нээсэн. Чараас ихнэ шүү. Тоод ингэ хэлсэн. Яа, fuck юу лээ? Юу лээ? Юу лээ? Энэ амар тэнэг юм байна. Ой чин Яагаад таа? Мань энэ толгоогоо эргэлцсэн юм байна. За. Яра, яра. Энэ амар тэнэг юм байна. амжихгүй байна. Амжихгүй байна. Хурдаач байж. Тооса. Өш. Мөнгөн шээ. Нийлээд 25 юм уу? Нийлээ ордоо. Амжихгүй байна. Амжнаа. Энэ амар юм байна. Яг нэг нэгээр сольсоор байгаа дууссан цал юм уу? Тэгээ гол нь нэг сандраадах юм байхгүй л. Сандраад сандраад. Гэтэ арай тайван. Буцаад. Йоо, ямар ээ. Туун ямар ээ. Хараа, энэ таараа гайгүй явчихад явахаар хагаад. Энэ айгүй хаттай явах хэрэгтэй юм байна. Анхүү биеийн тамирын хичээлийн маань тэмцээн маань за Бөөхө маркер буюу эхний оролцогч даалгавраа хийж дууссаны араас дараагийн оролцогч хийж Энэ дуусах бүтэхгүй. маркаар Энэ л бүтэхгүй шүү. 25 секундэд үргэлжлэх болно. За, тэгээд арлын хойнод багтаа амжилт хүсье. Тууса. Өө, энэ бүтэхгүй. Энэ бүтэхгүй. Бара, тууса. Дуусаа. За. Дуусаа. За. Эхний боломжийн алд. Опогийн харцыг хараарай. Окей. Опогийн харц яасан? Энд чинь урагшаагаал харж шít. Шамил тэр цаад болно л дээ шít. Дуусаа. За. Эхний боломжийн алдлаа. Нэг баг маань 3 амт. Опо чи яасан? Яг яаж хараад исэн? Дараа наа. За дараа наа тий. Одоо та бүхэнд 2 ам үлдлээ. Шамил тэр харнаа. За. За, одоо гайг урд явж байна. Шамил яг юу яриад байгаа бол үгүй Шамил нэ Аяксыг Гараа. Та нар Амсаа, амсаа, зогсоо, цаа зогсоо, зогсоо. Баяр үргээ нэг оноо. Одоо ингээд юу өөрөө ингээд одоо бат өргөдөг. Оо, ингэдэг байсан аахгүй юу? Та нарын нөгөө энэ ч үдэлтэй. Speed юу лээ? Аяг үрдэг ч юу? Та нөгөө юу мөн энэ миний хийж байгаагүй юу? Би дунд ангид байхдаа магтаа ингээд сарк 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 сарк. Ийм байхгүй да, ийм байхгүй юу? Мишээ. Би чи хийж байгаагүй те? Хараад явах тий. Аа, энэсээ өмнөх Speed gap лөө. Ер нь нэг 50 байгаа те. Зүгээр Батраа. Одоо опаг хараарай. За одоо өндөр опаг харах юм биш үү? Зүгээр зүгээр. За. Опаг хаашаа хараад аа. 50 50. За За. Юу вэ? Опо чи Баатрах цай юм уу? За. За эхнийх дээр бол Тэ нопо Баатрах руу хараад шүү дээ. 50 50 зүгээр зүгээр. Аа яадаг нөө. Оо ингэж хэлж шүү. Гараа. Ээ. Sorry намайг Баатар арай арай. Амар амар. Юу болчих вэ? Си! Харалтай шамилыг надтай ялцаар харах жоохгүй. Амар амар. Хоо! Одоо тэгснэ. Энэний дараа дүүмэс за тэгснэ 2 цагааны 2 тийш шийджээ. Амар амар. Тэгснэ одоо 2 шары тийш. Оо, Кэдис бро cooking. Oh my god, oh my god. Яа, ахын царай юм байна бол тэ. Бүр ард нь бөмбөг дэлбэрч ирсэн чи бас тэ ямар ч хувирлгүй шээ. Oh my god, oh my god, oh my god. Чи яасан урд явчих. Бити Сандраа. Үгүй одоо энэ өнгөө ингээл одоо чэйжилж штэ одоо ингэ. Тэгэл ийшээ шарыг оруулна гэж нэг талд чэйжилж. Тэгэл болоо. Backseat gamer. Тэгээ бити Сандраа алдсан ч тэгээд яах чгүй штэ. Төв. Кадис бол өөрийгөө сул тавьж чадсан маань ягаад тэгэхээр дото тоглолт болгондоо хүмүүс өөр тэлтэрдэг. Тэрнээс бол яаж гарах бол мэдж байгаа шүү өөрөө тийм. За окей. За, коуч. Go go Bini, go Bini, go Bini. Okay, okay, not bad. Хангалттай. GG. Секунд эхлэнгүүд бусад багийнхаа араа 50 Тайван байгаарэ гэдэг нь бараг сандраагаад байсан юм байна. За манайха pressure авахгүй шүү. Амжин штэ амжин амжин амжин. Одоо энд матар байгаа, хаздаг матар. Тэгээ одоо ийм олон шүдтэй. Тэгээ шүдэн дээр нь дарах үед нэг бол хазна, нэг бол хазахгүй. Тэгээ хазуулах юм бол хазахгүй тэгээ шууд хасагдаад явна. Тэгээ ингэж явсаар байгаа хамгийн сүүлд амьд үлдсэн нэг хүн 1 сая төгрөгтэй болох байгаа. Тэгээ дээрээс нь нэмээд өөрийнхөө багт нэг оноо авна. За ингээд тэмцээн эхэлцгээе. За. Юу ингэж эхэлсэн юм уу? Хоёр за хоёр. Чи бас Хоёр шүдэн дээр дарчаар чинь одоо хасдаг. За, хоошоо, химээд хоошоо. Дар. Ээ! Араа нь хорхоод байх та. Өө! Энэ 13 шүднээс нэг нь таацсан. Энэ хараа. Тий 13-аас нэг нь Энэ эвлэрсэн юм шүү зогтоо. Яагаад та? За За байж байж. Байж та. Хоёр дахь дээр хазаад та. Зүгээр л. Та нар зүгээр л. За дараагийнх нь. За. Байж гарч чирдэг. За манай матар өнөөдөр жоохон өршөөлгүй шүү. Бол нэр гэсэн. Ее. Манай баг юм. За. Үгүй шүү дээ. Зөөлөн дараа даам уу? За матар энэ удаа 50 байна. Матар гайгүй байна. Энэ хин яг өнөө. Үгүй гоо. Ий үү гэж. Хазуулаа. Ий үү гэж. Хазуулаа. Юу вэ та? Бич бич. Зүгээр. Гэтэ хаан дарах нь бас Зөөлхөн дарахтай юм шүү. Баама хайш. Цөөхөн үлдсэн. За Баатара дарчихгүй юу да? Охтуудаа бүр. Йоо. Юу ч битэн бод. Зүгээр л дар. Амар цөөхөн шүү. Дөрөв шүдэ. Ээ шүдэ. Яа тийч цаана опо бүр чи сэтгэлээсээ. Аа ядаргаатай те. Аа зүгээр. Түрүү аль нь хийсэн? Яа! Манай матар ямар охтууд гараад ямар охтууд гараад Бас гоё юм чи Баатар ах Грэмигийн дэлгүүрээс сая төгрөг хожно гэдэг. Энэ тэгээ багт оноо нэмж байгаа үстэй. Тийш нэг оноо нэмэн үлдүүл. Ее. За ингээ гурван хүн гэлээ. За. Яа. Йоо. Яа. Ямар амар коммент очиж рүү. Опо Шаймилтай өршиж байгаа мөн нэ. Шаймил. Йоо! Салган салган дарлаа. За финал хоёр. За, за хэлсэн. Сая төгрөгний даралт ямар амар юм. За араа авахгүй юм чинь. Алло girl. Ихэд хасагдах байсан. Гурван гал эмнэлэгтэй баяр хүргэе. Та бүхэн маань гэрээний шээстээс сая төгрөг тэгээд аялалд явах багийнхаа оноон дээр нэг оноо авлаа. Баяр хүргэе. So За bad. ингээд Junkie Bone раунд 2 эхэлж. За тэрнээс өмнө тэгээ хайжлуу дав дав эхлээс өмнө лайк дарч. Friend zone цулсан Oppo Y үнэн штэ. Би бол үннийг л Oppo-г таахгүй гэж бодож байгаа хүмүүс нь лайк дараач. байна. Мэдээж өмнөх раунд дээр ялсан хоёр хүн маань ирсэн байна. Бэлнэ. За гараа. Хин ядаж болохыг бүгдээр хамтдаа харцгаая. Хэй, чүдүү дав! Чүдүү дав! Яа! Бэлнэ. Бэлнэ. Cyber mode хийгээд гэдэг. За. Хэй, чүдүү дав! Хэй, чүдүү дав! Яа! Яа! За гараа бэлдээрэй. Оо, энэ сахиусоо. Энэ юу вэ? Хэй, чүдүү дав! Аа. Чудо дав. Очроо болж байна. Эртний энэ Аа энэ өөрөөсөө байртай нөө нодлын зогсож байгаа хоёр хожигдсон байхгүй. Ямар байр суурь дуртай. Ой, жоохон. За, манай хоёрын хардны тулаан бол What the fuck? Мэн ганцаар ингэж бодсон юм болов уу, үгүй юм болов, мэн асууч. Та нар ингээ харангууд та нар IX-ийг харж байгаа юм санагдаж байна уу? Амар байна. 10 сая төгрөг бол хүний амьдралыг Өөр хүн шиг харагдах юм. өөрчлөх мөнгө байгаа. Хаа, чулуу дав! Дав! Upper bracket is for upper bracket is for bracket is for Манай хоёрын хожигдсон 10 саяын төлөө хайж чулууд аавнаас бүр авчигдах байгаа. Ахиж бүр сэхэргүй болтлоо. Өмнөх IX-ийг хамгийн сүүлд хэдэн харсан юм бол? раундын хожигдсон хоёр маань нүүр тулсан байна. Бэлнэ үү? Бэлээ. Бэлнэ үү? Бэлээ. За, явлаа. Хаа, чулуу дав! Ба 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 басар. Йоо! Яа. Үгүй гопа хасагччаа мó чи. Чи ингээд хасагччаа мó. Над чиг шөх. Би төмөр мат. Дахнаас ирээд ингээд одоо хайж таун дээр хамгийн анх хожигдсон сэтгэл ямар вэ? Зүгээр дөрөв жил бас би ингэж хасагдсан, Грэми ингэж хасагдсан, өөр хин хасагдлаа. Эхнэр овн дээр хасагддаг чинь Грэми бит хоёр хасагдсан. Нөгөөх нь төвшөө байлоо. Амьдрал Чичгэв дээ. Амьдрал хатуу байгаа юм билүү? Чанга штэ. Тэднийг харж байна уу? Зэвүүн штэ. За за за. За, ингээд халуун орондоо аяллаар үнгүй явах хоёр дахь тэмцээнээрээ хамтдаа уулзгаая. За, байж байгаараа юу болчихв? Апраас нэг хүн гарцаа. Сая бол ловер хоорондоо үзсэн юм байна шүү дээ, тий? Ловер допо гэртэн үзээд допо хасагдсан. Ред Ред бүрэг байдаг шээсээ энэ чи. Тэгээ Ред бүрэг хасагдсан. Чаби гарсан. Санжа хасагдсан. Кадиса хасагдсан. Ее, бас Кадиса хасагдсан ёо. Тэгээ Батөрөйдө хасагдсан. Чами хасагдсан. Синдэр хасагдсан. Тэгээд Руби хасагдсан. Okay. За, ингээд багийн тэмцээн хоёр маань эхэлж байна. Тэгэхээр энэ уралдаан дээр багийн гишүүд маань нийт багта 3 оноо авах боломжтой байгаа. Хөвгүүд. Би дарвантгаа. Миний яг бүкс тулаад байгаа. Аа. Яг бүкс тулаад байгаа. За, амжилт хүсье. Fat burger байсан байх үү? Ээ. Өндөр юм байна. Хүү. Ах бүр мэрэгчлийн үсвэртэй шүү дээ. Let's go. За, буурлаа. Оо! Bro is cooking. Арай намдууччээ. За, амжилт. Чү. So bad. Хөөе, Руби ч нэг саяхан би Instagram story дээр ч л харсан чинь нэг CrossFit энэ хийгээд байгаагүй л үү? Чү. Чү. So bad. Энэ ч худлаа аим хэцүү юм байна. Оо! Энд чи жоох өндөр юм шүү. Ой, шаймыг тагтад авчих уу? Ааш гайгүй. Яа, би шаймыг. За, явсаа. Во. Во. Yes. Let's go. Let's go. Okay. Саяных дээр дуу оруулаарай заяа. Буин гэдэг. Буин гэдэг. So bad. Нэрин хийсэн юм уу? За энд бол одоо тамирчин байгаа шүү дээ. Оо! Mine Sweeper. Тэний бонус раунд руу орж энэ маань юу вэ гэхээр бид бүхэн маань багастай компьютертэй тоглодог байсан. Mine Sweeper гэдэг тоглоом байгаа. 90 секундын дотор энэхүү тоглоомын 10 минийг олж чадсан баг маань багта 2 он авах байгаа. Ингээ бүх багуудаа амжилт хүсье. Эхний баг бол мэдээж 30 саяын баг. За эхэлж эхэлж. Оо энэ кэдэт ахгүй. За. Юу гэж байгаа? Хүү. Томоор тархсныгаа аавна сте. Аа. За энд бол нэг байгаа. Тэр Одоо энд наад бол орч бат нэг байхгүй юу? Аа, тий. Одоо энэ хэрэг яах вэ? 2 2 шүү. Хоёр гэдэг чинь байгаа юм шүү. Ээ. Энэ Байгаа хоёр хаа. нэг. Эн чинь нэг нэг шүү. Тэгээ энд бол байх юм шүү баг. Наа чинь бас байна. Тэгвэл доод юм шүү. Наад What? чинь байгаа. Тэрний хажууд аа наа хоёрын хажууд. Аа наа чинь бас байгаа. Гэхдээ энэ дээр нэг No, байхгүй. дээр Аа нь дээр шүү нь дээ. ажиллах юм байна тий. Тэгээ энд л байх юм шүү дээ. Наа чи байхгүй шүү дээ. Тэгэл одоо энийг нээх юм шүү. Тэ нэ шүү дээ. Наач. За за. Одоо энэ хоёр чинь доотлоо 3 шаастай байхгүй. Тий. Энэ Үгүй шүү дээ. Учраас энэ хоёр байхгүй мэн. My god, so bad. Holy. Mine is sweeper. Play. 10 bomb. Йо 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 яавч ёо hello. Boom. Энэ bomb, энэ bomb. Энэ bomb биш. Энэ bomb. Энэ bomb биш, энэ bomb биш, энэ bomb. Энэ bomb биш. Энэ хоёр bomb биш. Энэ хоёр bomb биш. Энэ bomb, энэ bomb биш. Энэ бомб биш, энэ бомб биш. Энэ нэг энэ бомб биш, энэ бомб. Энэ гурав бомб биш. Энэ бомб, энэ бомб биш. Энэ хоёр чи энэ бомб. Энэ гурав бомб биш. Энэ бомб биш. Энэ бомб. Аагүй. Энэ бомб биш. За одоо хоёр бомб байгаа. Чи хоёр чи энэ бомб, ингээ гурав чи энэ бомб биш. Энэ гурав чи энэ бомб. За. Энэ хоёр Зөв байхгүй. зөв зөв. Тий. Яа, болж. За тэр одоо флагуудаа тэмдэглэж. Флаг. Наа чи ахаа Аа зөв. энэ байна. Одоо энд бас Наа чи байна. нэг. Аа. No! Байна. No! Тэгэд эн чинь хоёр юм чи Хоёр бас гэж байна. No! Би чи энд болохоо болчлоо. Хоёр шүү дээ энэ үе. Энэ нэг гэж энэ бомб биш аахгүй юу? Шүү дээ энэ. Энэ бомб биш. Наач биш. Тийм байна. Биш. Энэ хоёр холбогдоход За, тэгээд 20 хоёр секунд. гэсэн үг. Кэдэс нах наач биш. Ингэн. Аа яг зөв. За За наа дахиад чи тэгвэл байгаа гэсэн үг. энэ хоёр гэсэн үг шүү дээ. Энэ бас хоёр шүү дээ. No. Энэ чинь зөвхөн энэ хоёртой л холбогддог. Тэ. Байгаа гэсэн үг. Тий. За. No. зөв байна. No, на. За. Оо яг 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 за. За одоо энийг бас нээн. Энийг нээгээд энэ хоёр Хоёр. гэдэг чинь энэ бүр Манай тойроо хоёр амар байхгүй. сайн гэсэн үг. тоглож байна. Тойроо байхгүй. Оо yes. За. Cross cooking. За. За одоо ингээд энд одоо гамбл энийг нээх нээх юм биш. Энийг нээн, энийг бас нээн, Наа чи байгаа. энийг нээ шүү Би дээ. чараа. Үгүй нэг рүү холбогдсон тэр шээ. Нэг аха. За. Энийг нээн. Yeah. Тэгэл энд байгаа. Гурлаа, Тэгээд spooky. ингээд болчихлоо шүү дээ. Ялч юм уу? Болчихлоо шүү дээ. Ялч юм уу? Болчихлоо шүү дээ. Ялч юм уу? Cross cookie but he ended up cooking himself man. А ингээд тесэрчтэй. Тэ өөрөөсөө дөө ахын хэлдгээр нэрээ. Өөрөөсөө. Тэ ах бол яг ичээ бол стрит вэс бол за мөнгө төлөө чи тэнэг штэ. Яг тэгж байгаадгүй байх. А ингээд Өөрөөсөө За та бүхэн маань яг хожлог дээрээ яадаг. Яагаад тэгэхээр тэн дараа тойрол 3 гэж байгаад тойролоо та нар 4 шир туг тавьсан. Тэнд 3 байсан байгаа байхгүй юу? Нэг хоос нь яг тэн дээр хожоод үнэхээр их. Оо энэ хараа муутагийн за. Йоо, тэгтээ баярлалаа хоёроо. Оо яар чи нэг юм бэ те? Ээ, энийг авчил та. Тэр 3-ыг боломжгүй шүү дээ. Ич тоглосон бол тоглосон шүү дээ. Nice nice. Баярлалаа. Гоёсан. За за угаасаа азны л тоглоом юм байна. Тэгээд хэдүүлээ зүгээр 6 Хоёр мянга-аас хойш оны хүүхдүүд бүр ингээд тэ бүр мэдхгүй тоглоом байгаа байхгүй бүр. За энэ үү? Тусал тусал. Дал дал. За, яндаатай ухсан шүү. 1 1 1 1 1 1 1. Аа, 5-ын 1 дээр дарчих уу? байж байгаарай. Инхээр чинь 3. Аа, ингээд энэ бол хожигдол. Баясан. Энэ ч үгүй яа ч байхгүй. Энэ ч одоо чи газа үсэн. Энэ бол worst start. Яа. Ямар юм бэ? Өөр хөр ухсан шүү. Яа. Яа, тэр талбай дээрээс гац бомбыг одоо дарчдаг. Яа. Okay. Яа. Okay, okay. Ингээд За дуусчих за. юм уу? Тэг ингээд дуусчих. Ямар хурдан юм. Угаасаа энэ амар жижиг юм байна уу? Угаасаа хурдан л дуусах юм. Бидэнд 2 оноо хэрэгтэй байна. Бид Хоёр нар оноо Фукуок явмаар авчихна. байна. Easy easy хоёр. За явлаа. Ингэж тоглолтын та нар өөрсдөө Шууд дээш мэдгүй. дараа шүү. Би хэлсэн шүү Руби. Ахиж санаасаа юу эргэлэхгүй шүү. Хаак биш шүү дээ тэр чинь. Тэгэхгүй би бол хаак гэж харж байна. Хаак гэж юу гэсэн үг юм Бод шууд бэ? дээр л таар бити тэгэж аливчуулаад бай. Юу яриад байгаа юм тэгэж тоглолт шүү дээ. Та нар өөрсдөө тоглоомоо мэдгүй юм шүү. Тийм шүү дээ. Мэдгүй байгаа юм чинь. Тий, Minesweeper ингэдэж шүү. Сая хийж байгаа юм нь ойлгохгүй хүмүүс бол сая би ингээ Minesweeper тоглосон шүү дээ. Одоо ингээд дарж шүү дээ. Би ингээд нэгийн хажууд ингээ туг тавьж байгаа. Нэгийн эргэн тойрныхан буюу одоо бүгднэрээ бомб байхгүйгээд би нэг дээр хоёр дарангууд. Hello. За энэ тоглоом ажилладаг юм байна. Энэ нэг дээр нь ингээ хоёр дарчингууд энэ нэгийн эргэн тойронд байгаа 8 цэгийг бүгдийг онгойлгох байхгүй. Жишээ нь одоо хоёр энэ чинь хоёр дарууд энэ онгоох хэрэгтэй гэсэн үг байхгүй. Энэ чинь хоёр дарууд энэ онгоох хэрэгтэй гэсэн үг байхгүй. Уулан тэгдий. Mouse 3-аа дараа. Mouse 3 дээр хэдүүлв. Заарч. Аа, mouse 3 дээр юм байна. It's fucked. Энэ хоёрын нэг нь бомб. Энэ гурвын хоёр нь бомб. Сайн халаазгүй. Аполло bro ягаад ороогүй сая л орж ирлээ. Маник ч үрээгүй. Бүгдээрээ Рубик зааж өгсөн. Намайг чи наадах хай хай. Тэр нэг дээр нэг нэг Өөрөө easy mode-оор тоглоод байгаа юм шүү. Яг адилхан 10 бомбтой байхгүй easy mode нь. Энд энд байгаа. Тийм. Энд бахарчаа энд бас байгаа. Энэ тоглоомыг би Доор нас байна. Энэ дээр тоглолт үзээгүй. Энэ дээр. Тэгээ Рубик ч Наа чин бай. Бомб байхгүй. Байхгүй. Тэгэхээр наа чин байхгүй. Хажуудлах нь байхгүй. Хажуудлах байхгүй. Энд байхгүй. Энд байна. Тийм, доотлох нь байхгүй. Ruby's cooking. Хоёр энд байна. Би хоёр ихчдээс Энд байна. Аа, тэн тэр Энд байхгүй. хоёр туг зэрэгцсэний хажууд бол хоёр Энд байхгүй. Энд байхгүй байхгүй. Энд бас байхгүй. Тэгэхээр энэ гуравт байхгүй. Байхгүй. 1 2 энд байхгүй. Тэд дараа хүмүүс хараад байна. Очоорой. Аа, наа чин байж Яа. Энд байна уу? Наа чин биш. Энд шүү дээ. Биш биш биш. Наа чин байна. Тэр хоёр хоёрын эргэн тойронд хоёр ах хэрэгтэй. Наад хоёрын Баруулах нь байна. Ягаад тэр энэ нэгийн тоог болохоор. Аюугай 50 бодож тоглолоо та бүхэн Аа, easy. Нэ гүгт. Хоёр ихчийнхээ ачаар Фукуок явахын төлөө like, comment, subscribe. За одоо тэгэхээр чи энэ энэ Like, comment, энэ subscribe. харьцаа 2 мин байна гэсэн үг Задрал байхгүй юу? эхлээ задрал манай хамаагүй гястаа. Өөр ямар шавуу газар. Хаан зах юм? Өөр надад тарчих уу? За. Оо. Аюугай задарлаа. За. Тэнд 3 гэж Одоо хэлээ тэнд тавих. энд мин байгаа заяа. Тий, наа чи Маус байна. хоёроо минэ тэмдэглэн маус хоёр. Тэнд Тэгээ байгаа. гурын Энд бол байгаа заяа. За тэгснэ. Энд мэдэхгүй заяа. Дарж үзэхөө. За чи Нөө. чамаа л хэлээ. Үгүй хамтдаа л. За, дээш нь, дээш нь, дээш л үз яа тий. 3 3 энэ 3-аас холдъё. За. За энд. Гурваас холдсон юм шиг. That's crazy. За, наа чи зүгээр. За нэг. Аа, нэг. Тэр булан нүцгүү тэр. Тхүү энд. Наадах. Нүцгүү. Тэр булан нүцгүү тэр. Тхүү энд. Наадах. Нүцгүү. Энэ яг бомб байна тий. Баярлалаа. Дараа чи Аа одоо би онооч өгье. За, за яцгаая. Оо, гой задарлаа. За. 90 секундэд. Үгүй үгүй. Яасан бэ? Сая дарах гэсэн чи дарагдахгүй энэ цаанаасаа нэг юм дэлгэх шиг боллоо. За. Ярьцаарай. За энэ чи Орж ир, орж ир. За наа чи. Яасан энэ нь яаж юм? Бомб дэлгэрсэн. Энэ яаж? Нойлоо. Энэ яаж байгаа юм бэ тэ? Танайхад хожид хожихоор л байлаа. Опо энэ тоглоом би чи сурах уу? Амар simple. Ман мэддгүйсэн. Гэтэ нэг тайлбарлаад шууд ойлгоцсон. Бороо явлаа. Аач! Чулуу! Чулуу! Дав! Чулуу! Дав! За, за зүгээр зүгээр зүгээр. Бэл бэлнэ. Мөнхөш бэлнэ. За ингээ өнөөдөр мөнхөшийн төрсөн өдөр байгаа. Ингээ мөнхөшийн төрсөн өдөр бэлээ. Төрсөн өдөр чинь доош. Төрсөн өдрөө чи доош нэ гинэ. За, За. хоёр шөвгийн дөрөв орохоор тоглолтыг хийх эрх авна. За. Аа, чулуу! Дав! Шамил нэмжээ шүү. Мөнгөө шууд. Хайчваа. Чимээлээ. Бороо. Хараар хараар. Аа, чулуу! Дав! Чулуу! Дав! Дав! Хараараа ингээд. За хэдий хаа зөвөр мөнгө өгнө өгнө. Аюургээ. За, ялсан шөвгийн дөрөв рүү орох нь байна. Аа, чулуу! Дав! Бороо. Аа, чулуу! Дав! Дав! Амжилт. Амжилт. За. За. Бороо. Аа, чулуу! Дав! Яа! Яа! 3x win streak. 4x win streak. Мөнхчин Жини мөнхүүш очроо. Оо, энэ удаа 3 ихтэй байгаа юм байна ой. Түрүү жил чинь 0 октод байсан шүү дээ. Энэ маань яах вэ гэхээр энд одоо та бүхний урд 3 сонголт байгаа. Энэ гурваас одоо Чами жишээ нэгийг сонгоод цаашаа явна. Одоо Чамигийн багийн 2 хүн ирээд энэ гураас бас сонголт хийнэ. Хэрвээ та гурав уулзаад гуруулаа нэг ижлийг сонгосон байвал багтаа 2 оноо авна, 2 ижлийг сонгосон бол 1 оноо, гуруулаа өөр өөрөөр сонгосон байвал 0 оноо авна гэсэн үг. Тэгэхээр багийн чинь 2 хүн энэ гураас алийг сонгох бол гэсэн чиний одоо мэдрэмж 6 дахь мэдрэхүйг ашиглан та сонголтоо ихнэ. Би ихч ном ихч хоёр энийг сонгох хаа. Дахиад алерт байна уу? Мэдхгүй одоо та нар л мэдэн штэ. Миний ямар алертын дуурах биш. Та нар л дуурна штэ. Дээрс нэрэ дараагийн тоглоом эхлээс өмнө лайк дараарай. Сап юу сап гэрээ. Тэ хонхоо асан. Окей. Манай хоёр хоёулаа яг хоёр туйл юм байлээ. Тэстэ мэдэхгүй юм байна. Би зүгээр л инстинктээр энийг авлаа. Өөрийн чинь багийн аялсан бол нэг юм сонгоол явц. Алийг сонгосон бол За за ер нь бол ойлгомжтой. Энэ юм шиг байна. Яг чи энэ юм санагдаад байна. Яа мэдгүй. Яа бүгдээр 11 Хэрвээ авч. та гурав гуруулаа таарах юм бол 2 оноо авна багтаа таарах юм бол 1 оноо, гуруулаа өөр өөрөөр сонгосон бол 0 оноо. Гуруулаа эсийг авчиж юм уу? 69 гээд машин байдаг шүү гэсэн. Камер харж байгаа юм. Мач. 3 2 хоп. Let's go! 11-ийг хамт сонгоо. Түрүүн ерөөсөө ингэсэн шүү дээ. Би бинтэйгээ ингээд ерөөсөө майнд байна гэлээ. Ярилцсан байна. Би тэгээд ингэсэн байна. Ямар нэг тэрөө тоо сонгохоор бол гээ нэг л сонгох гэж ярилцсан байна. Нөө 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 тийм болоо. Тэгээ яаж чи яагаад Thank you. сонгосон? Хай. Үгүй бүгдээрээ л хоорондоо мэйчлэл гэсэн шүү дээ. Одоо оюун санаагаар. Аа за уучлаарай. Энэ тех тоглоом биш юм уу? Аа за уучлаарай. Тэгээд би- За ой цааш цаашны тоглолт чи амжилт хүсье. Өөр өөр л байгаа. За. Баярлалаа. Йоо ашгүй нэг оноо. За баяр үргээ танах нэг оноо авлаа. Хоёр яг 11-ийг сонгочих. Нөгөө их хэрэгээд орд ирчихсэн. Тэгээ хос. Чи. Адилхан. Охир чи. 3 5 7 гэ дараа нь 9 үстэй. 9 биш байхгүй юу да 9 биш байхгүй юу. Энийг харах шаардлагагүй. Оо. Яаж 11-ийг сонгов? Яаж 11? Юу ярьсан? Харин яг ингээл энэ өрөөнд байжсэн чинь чи 11-ийг сонгох хэвээр. Санжаа чи 11 гэж. Everyone goes for banana. Манай мө биений л бодоод байгаа тий. За энэ марг бодсон та. За за. Санжаагийн баг ингэж ярьсан байна. Юу ч хийсэн хамгийн баруун талыг чинь давна гэж. Та нар хараа мундаг байж болно заяа. Шаалцгүй хоёр. Гэтэ намайг бол арай барахгүй ш. За явцгаая. Би энэ үүлийг сонгож байна. Цэнхэр дуртай. Би бас үйл сонголоо. Би яг чи манай багийн хоёр уул сонгох магадгүй гэж бодоол байна л да. За окей. Одоо чи их сонголт хийж байна. What? Яагаад хэн уулыг сонгож өдий? Тэ та бүхэн лөөвчтэй. За. Бид нэр яг цогтой ах шиг сэтгэхийг ингээ хүссэн байхгүй юу? Цогтой ах бидний ингээ ялуул ялахыг юус хүсдэггүй. Ялаад ирэх юм бол лөөвч юм болчихно. Айл нэгэнтээ таарна дөө. За эхний юм бол Жини. За байж л та Жини наашиг л та. Яагаад уулыг сонгоч вэ? Зүгээр л уул. Өөр банан хайчих юу? So банан байсан гэж яг үндэ тэр нь уул үүл нүүт нь юу байгаа юм бэ? Гоё л харагдчихна. Тийм үү. Өөр шалтгаан байхгүй. Шалтгаан байхгүй. Ойлгомжтой. Яна. Манай багийн нэр чи үлээ. Мод юм уу? Гурван гал галаалах. Тэ. Би өөрөө айгу мод руу татагдаад байгаа байхгүй. Зүм зүм бэлгээр авчт юм уу? За окей. За би уулыг сонгоч дөө. Энэ нөгөө манай Японд байдаг бинигийн уултай адилхан юм байна. Кадис бас Dota Mota тоглолтыг холбоотой хаа. Ее, Кадис ганцаараа jungle тавьчихсан. Би чамаа бодож сонгосон ш. Яагаад Японд Фужи уул байдаг гэж бодоод. Би болохоор Монгол хүн ууландаа хайртай. Би тэгж бодох хэрэгтэй байсан тий. 1 2 3 и. Та ярьсандаа биш ээ да. Та ярьсандаа биш ээ да. Би энийг авсан шүү дээ. Би эндээс авсан шүү Би дээ. бүхэн дараа нь дайрын сүлдээс болдог шүү. За тарэ. За яваарай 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 яваарай. За яваарай яваарай яваарай. Яваарай яваарай. 6 цаг мэдэх үү. За яваарай. Ямар балиа. I believe you guys. Let's go. Мөг мөг мөг. Хамгийн анхны яг гуруулаа таарсан баг нь одоогийн байдлаар гаргасан. За мод. За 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 балаа штэ. Нэг оноо. Орчин түлхээр гал болдсон штэ. Явсаа. Уул уул үүл. Яа. Яа да манай. Хамгийн сүүлийн гурван баг. бонус раундн дээр хэн ялах болохыг хамтдаа тодруулцгаая. Та компьютертэй сууж байгаад интернетгүй болох юм бол өлөг гөрүүлийн үе рүү буцаж энэхүү тоглоомыг бас хамтдаа тоглох боломжтой. Эхний баг маань 3 оноо, хоёр дахь баг маань 2 оноо, гурав дахь баг маань 1 оноо авна. 4 5-д орсон баг маань хас 1 оноо авч. Аялын их авах боломжтой 3 баг байна. Опа, it's time to cook. За опо чи энэ дээр тожигдоо шившиг шүү. Тэгээ хөвшин настай хүн тожигдож мэж одоо тоглоом компьютерийн тоглоом дээр. Тэ. Чи бас тэ Roblox тоглож шээ. Roblox чи компьютерийн тоглоом шүү. Опо доотлох юм байна. Сара доош болчих. Доошоо дарвал доошоо суун. What? Сая би дарсан юм бах та. Яа, наач. Oh, they cooking. Шинэ морж байна. За ингээ аялыг авсан. Damn. За манай юу Баатар маань хэрвээ 10 саяыг хожих юм бол өөрөө юу хийх вэ? Би нэг юм ном бичиж байгаа маа. Тэрийг сайхан хэвлэлтэнд өгч тийм үү? 10 сая 100 сая болгох нь зөв үү? Аа, ном хэвлүүл гэж байгаа байхгүй. Ном бичиж. Би 10 саяараа юу? 10 саяараа юу хийх вэ гэж мэдэхгүй. Яагаад гэвэл дансандаа 10 сая өгье байж байдаг. Амар гоё юм. Би ийшээ энэ хүртэл хүрч ирнэ гэж бодоагүй. За 10 саяыг авах юм бол би 7 саяар нь аав ээж хоёрыг авч яваа. Таиландын Бангкок, Ко Самуй арал руу аялан заяа. Үлдсэн 3 саяар нь хоёр улсаар ганцаар өвчт аял. Тэгээд үлдснээр нь энд байгаа хүмүүс мөнгөө түрүүний хэлсэн мөнгөө Юу вэ? Бүтэн гэр бүлээр аялаад нэмээд өөрөө аялаад. What how? Аав ээж хоёр дахь гурлаа аялна. Нэмээд дараа нь өөрөө аялна. Тэгсэн цаана дахиад мөнгө үлдчихэд ш. За за. 10 10. Хүний 10 к гэнэ. Манай геймийн маань хагас шигшээг шийдэхээр ирлээ. За ингээд 10 сая төгрөг байл нэрэ те. Шууд 50. Дараагийн тулаан эхлэхэд бэлэн болсон байна. За энэ хоёр маань тэгтээ аль нь ч хожигдсон бай. Ерөөсө хасагдахгүй. Тэгтээ мэдээч хожигдсон нь финалд гарах байгаа. Өнгөрсөн жил бол яг цогтой яг ингэж финалд гараад финал дээр ялагдаж 10 саяыг маш харамсалтайгаар алдсан. Хайч чөлөө дав. Чөлөө дав. Баатра финалчшаа боо. Өөдөөсгүй амтас хахиус махиус үнсээд байна. Энэ хоёрын ялагдсан нь бол хасагдана. Хайч чулуу дав. Хайч чулуу дав. Хайч чулуу дав. Яа, Банкай. Хаяа. За сэтгэл ямар вэ? Өнөөдөр бол хамгийн олон тулаан хийсэн хүн баг мөнхүү шах. Тэг би нэрийг тийм. Тэг баг хамгийн олон тулаанд одоо ингэж ялж Бийгүүл болт юм байна да юм олон тулаан ингэ. Хайчлуу даавал би Мөнхүүш сэтгэл зүйн тав тулаан сэтгэлтэй байна сте. Сэтгэл зүй ямар вэ? Буцын малгай яг үнийг хэлвэл Ингээд манай сүүлчийн эмэгтэй оролцогч байгаа. За одоо энэ хоёрын сүүлчийн эмэгтэй. Энэ хоёрын ялсан нь финалд өрсөлдөнө. Хайч чулуу дав. Яа. Хайч чулуу дав. Яа. Чулуу дав. Яа. Гэхдээ одоо сандарч эхэлж байна. Аргагүй аргагүй 10 сая тийм амархан олдох бас мөнгө биш шүү дээ. Яа. За үнэхээр одоо үзэгчдийн сэтгэл хөдлөл өндөр байна. Тэгээд хоёр талд За, гал юм асч ярина. байна. Үзэгчд байна За уу? ингээд ер нь бол хай. За байгаа юм байна. За манай үзэгчд бас яг одоо зурагтаар юм уу, таблетаар юм уу үзээ байж байгаа. За ер нь бол ингээд хайчлуу даваад 10 сая төгрөг За билүү. авна гэдэг. Билүү. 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 Янз юм байна. Төрөө. Хайч чулуу. Nub. Билнэ. Хайч чулуу. Дав. Дав. Ее. Ее. Нодлон би Жиминийг заяа сүүлийн финал дээр доош нь унагаасан чинь буцаад яг Жини шиг гараад ирсэн байхгүй юу? Одоо тоо шин түүх бүтээгээд би өмнөх түүхээ яриха болмоор байна. Нэр мөр нь ямар ойролцоо өвдөө байна. Нэр мөр нь яаж юу ч ойролцоо юм Жиминэ Жими чиний юмыг чи авч үлднэ. Яа. Юмыг чи авч. Ярих хэсгийг асах нэг. Өөрөө бас хайчлуу даавдж байгаа юм шиг санагддсан юм байна. Энд хийцэн байгаа юм байна. Даралтыг чи үзнэ. Нэрнгээсээ ийж байгаа юм уу? За манай оролцогчийн даралт 130 95 таа байна. 130 95. Ер нь жиг Даралт та ямар хамаатай зүрхний цохилт хамаатай юм шүү. Жиг нормал гэсэн үг. Чиний зүрх ямар байна? Гайг байна уу? Маа Баатар бол ер нь бол өөрийгөө айгуу сайн бэлдсэн байгаа юм байна. 137 97 байна. Та хэнийг ялна гэж бодож байна? Жини ялах хаа. За үзэгчдээ. Яа, ингээд на бидний Баатар ах хүссэн ялагч. хүлээсэн хамгийн сүүлчийн тулаан эхлэхээр бэлэн болсон байна. Түрүү жил чи яг Баатар ах, Анар ах хоёр чинь бас өөрсдөө ялцчих юм бол мөнгө нүдэнд харагдаад тэг амар гоо нийлж шээ. Энэхүү тулаанд ялсан ялагч өнөөдрийн тэмцээний ялагч болж 10 сая төгрөгийг бэлнээр авахлаа. Ягаад тэмцээрээ байгаа юм? Бэлнэ үү? Билээ. За бэлнэ үү? Ялсан ялагч ялагдсан энэ хүртлэх тулаан нь үнэхээр ямар ч хэрэггүй бол. За. За ингээд тулааныг эхлүүлье. Хайч чулуу. За ингээд тулааныг эхлүүлье. Хайч чулуу дав. Оо за баярлаа баярлаа. Ерөөл Батар шиг. Гэтэ надаа яагаад чи жинхнээсээ Баатраа гэж сайн санагдаад шүү дээ. Яна хагаал мөрчүүтэй жоохон даруухан байх. Ингээд тулааныг эхлүүлье. Хайч чулуу дав. Дав. Чулуу дав. Жими харж байгаа юм. Харж байгаа. Мөнгөнийгөө дээшнээс аваарай. Тэр чи 2024-нд орж ирээд 10 сая төгрөгийн эзэн боллоо шүү дээ. Амар гоё юм. Манай гэр бүлээр аялах ч байхгүй юу? Тэгээ аав амар их мөнгө гаргасан. Тэгээ тэр мөнгөнд нь нэмэрлэе гэж бодож байна бүгдийг. Гурван залуу нэг охин үлдээд нэг охин буцаад очиж байгаа байхгүй. Баяр хүргэе охтуудаа. Шиглаа шүү. Цагаан гэр ангид хуудраа. Хөөе, суулгаж өгсөн шүү дээ. Оо за, өө чи чи чи. Сандлан нь суулгаж өгөөрэй. Йоо. Oh no. Дагин гүцэж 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 да сууч. Асуух юм. Бодвол одоо энэ л юм болов. Тийш үү? Ой, шавьд буурлахтайгаа ярьж байна. За баярлаа. А no. Хоёр хам болцог байна. Buongiorno, mi cara amica. Би уг нь байж excuse me. Аа. Батарей л ахварсан. Контент шүү. Контент биш. Залуус мундаг байна. Хаас тийш таа. Оо. Салж суух юм байна те. Сайхан олоорой манайхаа тэгээ бас бидний ширээн дээр бас vegan cola ирсэн байгаа. Vegan cola-ныхаа биднийг бас баяраа сайхан тэмдэглээрэй гэдээ бид бүхэндээс ундаа явуулсан байгаа шүү. Тэгээд манайхаа сайхан гоё хоол байна. W vegan Салат cola. байна. За их ажил хийсэн хүмүүс сайхан хоолоо иддэг. Сайхан олоорой. Энэ энийг найз нь. За би энийг авъя. Та энийг ав. За. Йоо, гэтээ амар үлссэн шүү дөрөв жил. Энэ жил яасан бол тоо? Please bro, you are not home. Уунгууд яг л кола байгаа гэх юм. Тэгснэ zero sugar мүү? Би сайн кола. Алив залуусаа. Сэтгэл сэргээх мөч. Яагаад чи баруун гар ботог байгаа юм бэ? Оо, шинэхэн YouTuber соло аялагч мөнх цэлмэг байна. Ингээ та бүхэндээ дэлхийн хамгийн хаалттай улсуудын нэг, хамгийн дарангуйлтай, хамгийн цөөн хүн амтай, хамгийн нууцлагдмал улсуудын нэг Бүрнээ улсаас шинэ он, шинэ жилийн гал халуун мэндийг хүргье. Happy New Year's Mongolia. 2024 оны YouTube Champ гэдэг энэхүү контентын нэг хэсэг болоод Энэ юу юм бэ? Гэтэ би энэ эмхтэйг Instagram дээр харсан юм байна. Та бүхэндээ шинэ жилийн мэндчилгээ хүргэх боломж олдсонд миний зүгээс бол үнэхээр баяртай байна. 2020 Gossip Girl-тэй. А Music Hall Girl а тэрийг нэрээ би харсан юм байна. Хоб бацдаг хүүхэн. Аа хөгжим ярьд юм уу? Хоб бацд юм уу? 24 он та бүхэнд амжилт бүтээлээр дүүрэн жил Дидигээр байсан орж- байх гэж орж үзээ. найдаж байна. Тэгээд өөрсдөө хийж бүтээсэн зүйл дээрээ reflect хийгээд дараа жилдээ маш эрч хүчтэйгээр ороорой гэж би хүсье. Тэгээд та бүхэндээ бүгдээрэнд нь үзэж байгаа хүмүүс болон бүх YouTubers-үүдтэй шинэ оны шинэ жилийн мэндийг хүргье. Үзэж байгаа бүх үзэгчдээ Ээ, золбоо золбоох тэрэг энэ өдрийн ийм мэндийг хүргье. Та бүхэнд гинт мэдчлээ. Оо золбоох Микас хэлсэн байна. Төвшүүлэхээр болоод энэ албаны хувцас өмссөн чинь бие бариа жоохон эвгүй байна. Аа нэг мэдээ дамжуулах гэж байгаа юм шиг те. 2024 он магадгүй зарим нэгнийх нь хувьд жоохон онцгүй жил болж өнгөрсөн байж магадгүй. А зарим нэгнийх нь хувьд олон зүйлийг амжуулж бүтээсэн сайхан он болж өнгөрсөн байхаа. Өнгөрсөн юм бол өнгөрсөн, алдсан нь алдаанаасаа суралцаад онсон нь бардахгүйгээр 2025 оноо ухтаж авцгаая. За тэгвэл бүгдээрээ золбоотой хийдэ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр бай гэдээ өөрийнхөө YouTube сувгийг рекламдаад авахгүй те. За thank you very very much. 2025 онд ямар ч Бас энэ энэ яадаг вэ? Аа, шинэ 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 YouTuber-д мань мэддэг болоод шүү. MVZ? цаа дотгоргүй азтай аз жаргалтай Оо, амжилт тийм. бүтээлтэй байхыг хүсье. Тэгээд шинэ оны мэнд. Зээ, ирж буй А тийм шүү дээ. MVZ чи эмхтэй хоолойтой байсан шүү дээ. 2025 онд сайхан бүхнийг шингээж, цаар бүхнээсээ салж, сахилга баттай, сая subscribe-тай сансан бүхэн биелсэн сайхан жил орох болтугай. UNICEF нөө би хүүхдээсэн. Энэ удаагийн Аа, бас би яг амар YouTube өстой. Champ-ыг манай нэгдсэн үндэсний байгууллага UNICEF бас бидэртэй хамтарч ажиллаж байгаа. Одоо энд бас айгүй их баярлж байгаа. Ямар хөтөлбөрөөр хамтарч ажиллаж байгаа вэ гэхээр сургалтын ухаалаг багц Үгүй, сая долгоо хөдөө орон авчихсан. нутагт боловсрол авах боломжгүй хүүхдүүдээр багш нар очиж байгаа юм байна. Тэр багш нар дээр таблетыг авч өгөхийн тулд юм хандиваа юм цуглуулад явж байгаа юм байлээ шүү. Одоо манайх нэг хандив цуглуул гээгүй шүү. Санаа зоволтгоо. Нэг өөр нөгөө том том байгууллагууд уг энэ хандив дээр гэж оролцсон юм байлээ. Хөдөө орон нутгаар яваад хүүхдүүдтэй уулзаад одоо ирээдүйд юу болохоор өнгөд адуучин болно эсвэл сагсчин болно өөр ямар ч мэргэжил байхгүй. Тэгвэл энэ хүүхдүүдээр очиод бас боловсрол ойлгуулад ингэж ингэж өөрөөр бас тэ зүйлээрс амьдрч болдсон шүү гэдэг сонголтыг өгч байгаа багш нар байгаа. Ээ, YouTube хийгээд амжиж болно. Манайг нураагүй. Ман тэгээ ороогүй. Нэр чимгүүлчихдээ. За, нөгөө нэг бонус тэмцээний 1 сая шагналтай байсан. Тэгээ нөгөө хараалтсан матар байсан. Тэгээд хамгийн сүүлд амьд үлдсэн ялагч Номи болсон. Тэгээд 1 сая төгрөг гардуулах чинь. Тэгээд бэлнээр одоо ингээд гардуулнаа. За, тэгээд баяр хүргье. За. За, хаана нэ? Оо, за, баяр хүргье. За. Баярлалаа. UNICEF-тэй хандивлаа гэдэг чинь. За, ингээд YouTube Champ 2024 оны ерөнхий ивент Тэгч Money application-ы нэрэмжтэй тоглоом эхлэхэд бэлэн боллоо. Та ганцхан application татаж аваад санхүүгийн бүх асуудлаа шийдээрэй. Money. Зорилго бүхэн үн цэнтэй. За, ингээд энэхүү тоглоом маань яах вэ гэхээр, за, оролцогч маань гарч Энд чи цогтой уруулаа буцсан байна уу? Чирэн энэ 16 хайрцагнаас нэгийг сонгоно. Сонгоод урдаа тавиад хамт тоглох нэг оролцогчоо сонгоно. Сонгож ирсэн оролцогч урд нь ирж зогсоход хайрцгийг ганцаараа нээж үзэн дотор нь мөнгө Зээлийн апп юм шиг байна. байгааг хэлнэ. Сонгосон тоглогч оролцогч маань тэр зүрхийг авах авахгүйгээр энэ тоглоом маань үргэлжлэх болно. Ингээд та бүхэн маань бидэнтэй хамт байгаараа. Энэхүү тоглоомоо эхлүүлээд хамгийн эхний тоглогч болох Сэндрэгээ урьж байна. Сэндэр яг хинтээ тогломоор байна? За, би хажууд суужсэн биенийгээ сонгоч Зээлийн илүү. апп юм шиг Яг байна. таныг намайг сонгоно гэж мэдээдсэн байхгүй. Үгүй, хажууд суужсэн болохоор Би зүгээр хажууд суужсэн болохоор миний нөгөө тал Жини суужсэн, тэгэл Энэ айгу амархан хурдагнаа гэж бодсон. Үгүй ээ, тийм биш шүү, тийм биш. А манай Сэндэр маань 1-ээс 16 Комо шинжилвэл хаанаас сабл зүгээрээ санал болгох газар нэ тэр. Алгуу мань хинхи нөр нөөрэ захиалж авчихсан болохоор мэдэхгүй л. хүртэлх тооноос нэг тоо Мистер Beast copy мопи хамаагүй шүү дээ. Бид нарт ингэж хийж байгаа нь гоё байхгүй да. Тэгэж энэ тоглоом чи Мистер Beast-ийн тоглоом биш байхгүй юу? Яг хөө би яг энэ тоглоомыг бол Мистер Beast-ийн нөгөө content creator-уудын нэг бичлэгэн дээрээс харснаа бол санаж байна. Гэтэ нэг copy мопи гэдэг байхгүй шүү дээ. Энэ тоглоом Мистер Beast өөр нэг газраас л бас олж аваад л өөрөө хийсэн байгаа шүү дээ. тоог нь хэлэндээ би тэр цүнхийг авчирна. За, 7. За, 7. 7 номерын цүнх. За, манай Сэндэр маань энэхүү цүнхээ Бай, тэр өөр гав тоглоом. ганцаараа хараад буцаагаад аачих. За. За, Сэндэр, энэ дотор мөнгө байна уу, байхгүй юу? Байхгүй. Чи энэ цүнхийг авах уу, авахгүй юу? Та ихдээ яг үнэ хэлж байгаа зү тий. Яар муухай бэ? Holy shit. Мөнгө бол байхгүй гэсэн. Сэндэр мэдж байгаа байгаа байхгүй. Авахгүй бол Сэндэр нэн, авбал чи нэ. Чи нэгээд хоосон байвал чи Хасагдана. гэсэн. За, авъя, авъя. Авъя. За. Итгэхгүй болохоор энэ цүнхийг шалгаж би өөрөө хариуцлага хүлээнэ гэсэн. За, одоо ингээд та энэ цүнхийг Би нээлж ядаж болно. 500 мянгатай харчилтад хүү. За, нээлээ. Ямар. Йоо, яа, ядаж яа. За, мөнгө байлаа. Оо. За, баяр окей. хүргэе. Энэ цүнхээ аваа суугаарай. За, За, би дахиад баг болсон Кадиса сонгоч. Кадис. За, за, тоогоол. За, 12. 12. Тал нь мөнгөтэй, тал нь мөнгөгүй л байгаа тий. Вау. Хасан байна. За, би нэч нэч. Аа. Би нэч нэч. Хоосон гэж хэлсэн. Тэ, нэч юу? За. За, манай Кадис маань Сэндэрийн хоосон гэж хэлсэн цүнхийг нээх гэж байна. Ее. Хоосон байна. Яагаад авчив? Яг хөө энэ ч хоосон нэч юм шүү. За, за, баярлалаа. За, окей. За, за, суугаарай. Маа энэ цүнхээ аваад. Аа, тэгээ. Тэгээ, тэгээ. За, ямар Good game. Good game. Good game. Одоо нэг ахаад нэг хүн сонгох хэрэгтэй. Аа, Шимэлийг сонгоё. Шимэл. Йой. Юу, Шимэл яг шалгалтаар орсон чи бал гэж явсан. 3. За, энэ дотор мөнгө байгаа юу, байхгүй юу? Байхгүй наа. Мөнгө байна. Тэгээ чи одоо энэ Байхгүй наа. цүнхийг авах уу, авахгүй? Өртөг, өртөг. Сэндэр бол энэ дотор мөнгө байна гэсэн. Аа. Авахгүй. Авахгүй юу? Итгэлтэй байна уу? Гурав дотор мөнгө байсан уу, байхгүй хамтдаа харцгаая. Мөнгө байсан юм байна. Окей. Уучлаарай. Гэтэ авахгүй байх нь яг хүнд ашиг юм шүү. Авахгүй байснараа 50 50 юм шүү. Ингээ өөрт нь яаж хоёр удаа нээх боломж олдож байгаа юм шүү. Энэ энэ чи үл зогсноороо Good game. Good game. Йоо, би нэг муу утгаа. Надад амар хэцүү байлаа шүү, уучлаарай. Йоо. Авчвал яг 50 50 тоглоом болох гэдэг үстэй. Авахгүй байвал олон дахин тоглож болохоор үстэй. Энд тогломоор. Ruby come here. Ruby come here. Энд халуухан болно доо нааш. Хажуу суусан болохоор л. За. Зүгээр зүгээр зүгээр. Энэ чи тоглоом шүү дээ. За манай Тий, шимээл өөрөө ямар тоглолтыг боломжтой цүнхийг болно гэсэн үг сонгож шүү дээ, тий. тогломоор. Дөрөв. Чихэр бодлоо ирлээ. Мэдхгүй. Харчлаа. Чихтэй юм. Энжелик гэрнээ юм. Бас ингээ худлаа ирдэг гэж магадгүй хаа. Үгүй. Зайлтай. Мөнгө байна уу байхгүй юу? Аа. Би хүн дуудаж үзмээр юм. Тийм болохоор ахгүй. Итгэхгүй юм тий. Итгэж юм. Гэтэ өглөө. Итгэж байгаа бол чи авал та. Үгүй. За тэгвэл манай эцэг шийдвэр чи. Шимээл маань энэ зүгээ нэгэрээ байхгүй байх бай тий. Нээлээ мөнгө байна. За баяр хүргэе. Та Баяр 500 хүргэе. доллар хожлоо. Thank you. Байгаа гэж хэлсэн тий. Тий. Би үнэн хэлдэг. Оо, багийнхаа гişэнд өгч юм. Вау. Оо, яа хөөргөө. Хоосон цүнхрүүн мөнгө хийчлээ сая харсан уу? Энэ болох зүйл үү ёробон? Гэтэ яа Яач харахгүй юу? багийн хүмүүсүүд нь хоёлаа авцсан болохоор Баярлаа, Катис. Мөнгө хуваацсан уу? Мөнхөө шиг дуудчих. Мөнхөө шиг. Сайн уу? Сайн байна уу? 13. Худлаа хэлж чаддгүй шүү нэрээ. Руби маань өөрөө ганцаараа нээж харна. За. Нийлээ харлаа. За хаалаа. Яг дөө. За. Байна. Мөнгө байна уу байхгүй? Нэг байна. Байна гинэ. Итгэхгүй байна. Аа, чиний авахгүй би наач. Би наач юм байсан ч авмааргүй яг онцгүй. Яагаад? 13 муу ярэ 13. 13 муу ярэ юм уу? За энэ муу. Сүүлийн тэмээний ачааг хүн гэж мэдэхгүй юу? Тийм би Би түрүү шимээлийг мөнгө өгөөд бодох за одоо ингээд төрсөд ирсэн. Төрсөд өдрийн бэлэг. Аюу. Нааш хараад нэг судлаа илж ингэж бодож байна. Яри хэлээд чинь мөнгөтэй байсан чи би авахгүй наа. 13-ын мөнгийг үрмээргүй байна. Би тэгтээ юу гэлээ мөнгөтэй гэсэн мөнгө өглөө. Энэ хүн авахгүй гэх юм бол энэ хүн авахгүй гэх юм бол чи нэ. За эцсийн хариулт. Авахгүй би авахгүй. Руби нэгэрээ. Нээш за нээлээ. За нэ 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 нэ. Нэгэ чи. Үгүй за за. Аваа явчих. За, Би нээж би нээж өгөөч. Харуулахгүй болохгүй шүү дээ. За. Санаа байхгүй эцсийн хариулт өгсөн. За. Би нэг авъя. За. Чуг авахгүй яаж за. Нээхгүй заяа. Нэ. Би чи зүгээр ингээд л ингэ. За. Руби маань 13 дотор мөнгө байгаа гэсэн. Гэвч хоосон байсан байна. Онцгүй дими. За. Би 13 манах. Гэхдээ уг нь 11-ийг сонгоо гэж бодчихсон. Мэдгүй. 500 авах боломжтой. Ямар мундаг тоглолт юм бэ та? Энэ ихтэй бас 13 гэдэг тоо чамайг ивэл. Юм яар нэг мэдсэн. Миний яг үдсэн хошин. Бодлооны сургууль эпизод. Оо нэр нэг тийм байгаа те. Файва имжлэг орчихсон те. Кинонууд Чи ор тэр нац. Мөнгө байсан ч авахгүй. Мөнгө байсан ч авахгүй. мөнгө байсан ч авахгүй да. За. Баатар над руу битээ тэгж хаа. Цаашаа өөр юм бод. Би чамайг оролдохгүй зүгээр. Би чамитэй тоглолоо. Чамитэй. Чами. Мөнхүүш маань чамитэй тоглоё гэнэ. Чами. За хаа дахиад тарах шүү дээ. Дахиад тарах шүү дээ. За. За мөнхүүш ямар цүнхийг нээж тоглоно? K-pop-аас гаралтай. Би бүр өнөөдөр юу ч хоцсонгүй. Би юм очсон юм уу? За чи асууд мөнхүүш энэ дотор мөнгө байна уу байхгүй юу? Байна. За. За мөнхүүш энэ дотор мөнгө байна гэж байна. Чи мөнхүүш Яг мөнхүүш ингүүл би бол аавна. Тэ мөнхүүш би чамд итгэлээ. Чи надад тэг хоосон хайрцаг өгвөл одоо өг. Одоо чиний өмнөөс би явах хэрэгтэй гэж авах. итгэхгүй итгэхгүй юу? Ямар хэцүү юм. Балиар те. За баяжаар. Бод бод. Мөнхүүш харцуу Тэ, гимшил хүртээгээд. харагдаж байна. Мэдгүй. За авчия. Яагаад? Зүгээр би ахтаа итгэж байна. Аа яг тэгэх хэрэгтэй байхгүй. За өгнө л гэсэн бол өгнө гэж. За. За нээж үзээрэй. За хамтдаа нээцгээе. Байна гэсэн бол байгаа үст. Гэхдээ яг ойлтой том бол нэрээ. За баяр хүргэе та мөнгөтэй цүнх авлаа сууж болно. Хатцсан. Гимиг өрлөө. Гэтэ түрүү жилийн бол реакц байгаа байна. Зүгээр би найзтай мөнгө. За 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 за. Одоо яах юм? Гими сонгоо үгүй сонгоо. Чи яхаа. Тал би юу? Ихэд хэд арчих уу? Ашгүй найз минь тарлаа. Ашгүй найз минь торлоо намайг хийж дутахгүй юм. Нэгийг ав. Яа, найзууд лар нуруудад бодох шатдаг. Мөнгө өгөө тэрнээс нь хувь аваад байгаа. За нүдэн. За болцоо. Гиви. За найзаас асуу. Миний найз надад чи Одоо мөнгө байхгүй байна гэсэн уу? үү? За. Анд минь энэ дотор мөнгө байна уу байхгүй юу? Байхгүй. Тэгвэл байхгүй тийм. Энэ бат тийм. Би чи ингээд доторх хүн тийм худлаа ярих юм биш. Гойч. Тэгвэл байхгүй гинэ. Ахгүй юу? Байхгүй итгэж шүү дээ. Би дэ итгээд алдах юм бол Муу хом болноос. Тийм. Яг уу. Хайрцагтай найзгүй л үлдэх юм шүү дээ. Итгээд байхгүй л гэж. Жамуу. За окей. Ахгүй мэн. Ахгүй. За мөнхөш. Үнэ хэлсэн. Одоо би итгэхээс үр яах. Хүн яг энэ хүмүүжил гэдэг зүйл бас энэ хүнийг бас алддаг юм байна. Би одоо энэ цаг мөчөөс харцгаа би худлаа ярьж үзээгүй шүү та нар цаа юу нэрээ аваа явна. Үгүй шүү дээ, нэн шүү дээ. За манай мөнхөш нэг номерыг сонгосон. Чи юу чи итгэх юм дээр итгэж номшоо. Итгэж би шүү дээ. Хандтаа л итгэх. Нэр өөр хийж итгэх хөтэй одоо. Ээжтэй бол итгэж байгаа. За мэ. Чи юу гэрэмсэ тоглолт нь бороо байхгүй. Хандтайгаа тоглохоор чи хоосон байна, хоёулаа хоосон олно ш нэг нь. Яа. Ямар муухай тоглоом би энэ сая амар шижгийн тоглоом байна те. Опононы дууд. 8. 8 уу? За хязгааргүй. Одоо би харна штэ. Аа, мөнгөний та най. Ач мөнгөтэй. Батат. Аа, опаа. За мөнгө байна уу? Загнаад байгаа. Бэдгүй. За гивичээс яагаад Ахын бас улаан жил үзлээ. Аа. Ахчаас үзээд. Ахыгаас олон жил үзсэн. Юу ч алга гинэ. Энэ хүнд итгэх үү, итгэхгүй юу? Үлдээлээ. Ахгүй. Яагаад? Хоосон гэж бодож байна. Аа гэрээс үнэ яриад байгаа юм би чамд. Тэ би итгэж байна. Цүнхээ нэгээрээ. За хоосон байлаа баяр хүргье. Баярлаа. Мөнгө ч өгөхгүй амир ингэ. А? Яад. Ажиллаасаа идөө. Ямар муухай ёндог өдөр вэ? Баатра яд чи л аваарэ. Миний найз одоо авахгүй тэр арай муухай юм болно шүү. Red Burger ах та. За үзэлцээ. Алалцээ. Red Burger. Алалцээ. 2. Жоо дөрөв. За. За. За үзье. Мөнгө байна уу? Байхгүй юу? Хоосон. Авахгүй. За хоосон байлаа. За баяр хүргэе. За. За за юу яач? Опосо байд. За 11. Нүдэн чи ойж штэ бараг шууд дотор нь юу За. байгаа. Байхгүй. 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 Чи энэ зүгийг авах уу авахгүй юу? Авъя. Аа. Авъя. Байхгүй юм шүү дээ. Авах уу? Эцсийн шийдвэр. За окей. Хамтдаа нэцгээе. Уучлаарай. Уучлаарай. За суугаарай. Хайрцаг авах уу? Хайрцаг авсан. За манай очроо маань хоосон хайрцаг нээлээ. Чамд итгэсэнгүй. За гэтээ чи айгуу сайн тоглолоо сая. Би угаасаа сая жоохон өөртөө итгэлгүйгээр худлаа хэлж байгаа юм шиг дүр үзүүлсэн. За Батөргөл ах гараад ир. За 6. За сайн байна. За. Өө, камер нэргүүлсэн юм шүү дээ. Байхгүй. Байхгүй. Энэ зүгийг чи авах уу авахгүй юу? Нэг жоохон reverse psychology хийчихвэ ачи зүгээр ингээд амар жүжиглэлттэй байхгүй гэж байгаа нь байна гэдгээ байхгүй болох гэж ба эсвэл байсан байхгүйгаараа байна гэ. Би энэ чи байна гэж үзье. Авах уу? За окей. За ирч. За. Бум. Good job. Good job. Чи үнэхээр гоё тоглолоо. За за санжаах гараад ирээ. За 10. Одоо ингээд хэлээ өстэй ингээд өөрөө зогсон ашигтай гэд. За энэ дотор мөнгө байна уу байхгүй юу Жорж? Адных биш. Чиний тоглолтыг болж байгаа байхгүй юу? Байхгүй. Би нэ нэ. Ах. Аа. I told you. Мөнгө байна уу? Баялгүй яах вэ? За баяр. Ямар гоё тоглолоо. Thank you. Good good good. За номыг ч гараад За ирээ. номыг. За 15. За амтаа харцгаая. Байна. Авъя. За, okay. Яа, зогсроо тосоо. За. Баярлалаа. Бүхэг гоё яваарай. Энэ өстө зүгээр цэвэр математикт ч та. За Баатар ах гараад ирээ. Баатар. 16. Жорж маань одоо хүртэл өөрөө гэсэн цүнхтэй болоогүй. Байхгүй. Байхгүй. Энэ хүнд итгэж гин үү, итгэхгүй байна уу? Энэ цүнхийг авах уу, авахгүй юу? За яаж бодоод. Яахгүй. Өөртөө. Энэ дотор бол хоосон гэж хэлсэн. За цүнх. Самда thank you. Авъя. Хоосон гэж яах вэ? Thank you. За. За нээж үзээрэй. Байна. За баярлалаа. За манай Жорж нь хотлоо ирсэн. Гэхдээ Эрдэнэбаатар маань энэ зүхийг авснаар мөнгөтэй болтлоо. Жорж яаж мэдсэн хэлэх вэ? Гар нь ингэ салгацсан. Тэгэхээр хотлоо ярьж байгаа мэдгэцэн байхгүй. Үе. 14 5. 5. Байна. Байна. Ах уу, авахгүй юу? Агсэн. Ямар ч background айгүй болчлоо. Яг уу, ах уу, авахгүй юу? Мөнгө бол байна гэсэн. Би өөрөөсөө том хүнээс яагаад гэдэг юм. Наач линз зүг хүүхэн хараа нь харагдахгүй. За. Мөнгө байгаа гэсэн үү? Байгаа. Ахгүй. За манай хоёр зэрэг нээн заяа. За 1 2 3 э хамтаа нэцгээе. Thank you Батка. Батка واحد سرنتورش برد саксон. Yeah, I have the Үнэнгээ хэлсэн money. байна. Манай IC итгэсэнгүй. Тэгээд ганцхан аппликейшнаа татаж аваад санхүүгийн бүх асуудлаа шийдэрэй. Манай Miss Prism-ийн хувьд бас айгүй хүнд жил байсан. Яагаад вэ гэхээр манай Miss Prism-ийг маань хамгийн анх бид бүхэн маань яг дөрүүлээ нээжсэн. Зогтой байсан, мөнхүүш байсан манай Баттул гэдэг манай ёо эдитер залуу байсан. Хамгийн анх 2016 оны 19 сарын 15-нд манай бас Халиун гэдэг манай нэг найз байсан. Гэтэ энэ жил бас ёо бурхан болсон байгаа. Тэгээ бид бүхэн манаас хүндэтгэх нөгөө халиунадаас хүндэтгэл үзүүлж чадалгүйгээр айгүй удаан явсан. Манай хамгийн анхны уран бүтээл дээр бас манай Miss Prism-ийн хамгийн анхны 10 уран бүтээл дээр ингээ халиуна байдаг. Хэрвээ халиуна байхгүй бол Miss Prism гэж байхгүй, бид нар гэж байхгүй. Тэ энэ олон хүмүүсийг биднээс баярлуулж чадахгүй. Тийм болохоор энэ арга хэмжээнд дээрээс халиунадаас хүндэтгэл үзүүлээд манай хамгийн анхны кинонд гол дүр бүтээсэн Зөвшөөр гэдэг дуу байдаг. Тэгээ энэхүү дууг бас манай компас бас бид бүхэнд бас дуулж бас сонирхуулнаа. За тэгээ би бас яваад тайзан дээрээ бас манай Miss Prism-аас үүсгэн байгуулж бас энэ цаг хугацаа энэ бас 8 жилийн ард гарахад бас гүн тусалцаа үзүүлж исэн манай гүнээ найзаагаа урьж гин, ганаа найзаагаа урьж гин. Бид бүхэн манаас яалтч нэг манай халиуна найз маань тэгээ те бурхан болсон тэр нь айгүй хүн дээр бас туссан. Яагаад тэр Miss Prism-ыг хамгийн анх байгуулад яг ярилцаад энийг чиглэл нь юм бай, зорилго нь юм бай гэдгийг бас бүгд бас ингээд яг хамт гоёс ярилцсан. Бидний бас хайртай одоо дурлмаар үргэлж бас гоё шүтэж ингэхдээ гоо үзэсгэлэнгийн хайрлж явдаг тийм үнэхээр гоё мундаг бас эмэгтэй найз юм байсан шүү гэж бас хэлмээр байна. Тэгээд бас эцэст нь хэлэхэд бүгдээрээс амьдаа бас нэг бие биенийг айгүй гоё хайрлж амар гоё байцгаая. Тэгээд бид хүмүүс халиунаад амар хайртай яах вэ? Ганц харамсдаг юм байна. Манай халиунаа айгүй сайн үнтэй учраас сайхан гоё гэр бүлтэй амар гоё амьдралыг тоолж чадаагүй амар харамсдаг бид нар. Тэгэхээр манай ирчүүд манай эмэгтэйчүүд бас амар гоё хайрлж, бас хамгаалж, сайн хүн бай, бас амар гоё байцгаая гэж бас хайрлж байна. Спейс гарч. Чи надаас юу ч үлдээлгүйгээр намайг бүхэлдэн хайр болгон чи надаас юу ч хүлээхгүйгээр өөрөө хайр болсон харахыг хүссэн зүйл минь чи болохоор удаан удаан хүлээн сонсохыг хүссэн үгийг мэн чи одоо надад хэлээ. YB. Эцээ л Facebook дээр яг гарч ирдэ шүү дээ. Нас орсон гээд тэгээд ерөөсөө итгээгүй шүү дээ. Бараг 100 байсан баха. Одоо ингээд 9 сард хаа. Ана би сая ингээд сая харсан чинь одоо алуна 6 сард над руу шаардчихсан байгаа байхгүй. Миний сторийн дээр хариу ицсэн байна. Арай амар сан санагдсан. Агсасууд амар сайн санагдсан. Мэдгүй итгэж чадахгүй л. Яасан бол мэдэхгүй байна. Энэ жилийн YouTube champ хэн байх вэ гэдэг өөрийнхөө би саналыг хэлэх гэж байна. За энэ удаад бол одоо нэлээд сайн явж байгаа учраас Чами дүүгээ дэмжиж байна. Ингэж санал өгч байна. YouTuber-уудын шинэ жил YouTube ч болж орсондоо айгүй баяртай байна. Миний бодлоор бол яг жинхэнэ YouTube хийдэг энэ аваргын цомын бүсийг авах хэрэгтэй хүн бол миний бодлоор ямар ч өрсөлдөгчгүй Баатраа гэж бодож байна. Энэ жилийн YouTube Champ яг өмнөх жилийнхаас бүр илүү гоё зохион байгуулалттай. Тэгээд оролцож байгаа хүмүүс нь ч гэсэн амар гоё нээлттэй, амар гоё юм гэр бүл шиг санагдлаа. Авсан хүмүүс нь авснаасаа илүү бусдаа өгч чадсан. Би баг ердөөс мөнгө хожоогүй жиж бараг сая төгрөгтэй буцаж ийн гэрлэг одоо. За би хоёр хүн дээр эргэлзэх байхгүй. Нэг нь болохоор Red Burger, нөгөөх нь кино задлаа. Тэгээд би кино задлан төхөр шийдсэн. Тэгээд кино задлан болохоор маш чанартай. Ер нь бол кино задлах хэвээр мундаг Баатрах. За өнөөдөр ирээд 10 сая төгрөгийн ялагч болсондоо үнэхээр их баяртай байна. Үнэхээр төсөөлж байгаагүй. Тэгээд намайг урьсанд үнэхээр их баярлаа. Энэ жилийн YouTube champ бол миний хувьд Mesmerism байсан. Яагаад вэ гэхээр хүүхдэд зориулсан сайн үйлсийн тийм контентууд их хийдэг учраас над тэр нэм таалагддаг. Тэгээд Mesmerism сонгож байна. Мундаг залуучуудтай хамт нэг өдрийг өнгөрөөсөндөө баяртай байна. Нэг бүх үйлчлэгийг нь үздэггүй. Гэхдээ түшигтүүгээ гэж бодоод байна. Тэгээ яагаад гэх юм бол өгдөг мессеж философи нь ер нь жоохон таалагддаг. 1 сая мая савтай болсон байл шүү дээ. Цаач тий. Сүүлд хизээ юмд ингэж их хичээлээ гэж бодохороо л их хичээлээ. За миний хувьд энэ жилийн YouTube champ болвол Чамиг champ болох хэрэгтэй гэж бодож байна. За тэгэхээр энэ жил нэг иймэрхүү байлаа. Тэгээд эцс энэ жил өөрийгөө авахгүй гэдэгт итгэжсэн. Гэхдээ ойрын 5 жилдээ бол би яг зорино. Тэгээд энэ жилийн миний бодлоор YouTube champ бол MVZ. Миний хувьд 2024 оны YouTube champ бол маш олон хүмүүст үлгэр жишээ үзүүлсэн, сайхан энерги тараасан, хүмүүсийг баярлуулсан, хүүхдүүдийг нийлгэсэн сувг болох Mesmerism. За тэгэхээр хоёрын энэ удаад энэ жилийн сонгох YouTube champ Юу түшиг хасаанд өгнө үү? Өөрийнхөө зорилтыг одоо хүүхдүүдийг бас байлдан дагуулж чадчих. Тэг яг юу үзмээр байгааг нь те юу сонирхолтой байгааг нь ер нь бол айгуу сайн мэдрээд байна. Бас тэр их үзлээ ч бас зүгээр тэгээ шууд байнга хийгээд бас авчихгүй. Яг яг нэг хийх гэж байгаа видеон дээр амар их ач холбогдол өгөж гоё сэтгэл шингээж хийдэг болохоор энэ жил бит хоёр саналаа чавид үдэ өгч байна. Мундагшаа байгаа юм. За энэ жилийн champ бол илүү одоо оюун ухаан шаардсан, илүү IQ шаардсан байлаа гэж би бодож байна. Энэ жилийн хувьд миний сая тэмцээн тоглоомнууд байсан гэж бодож байна. Тэгээд надтай ч гэсэн та нар санал нэгдэх байх гэж бодож байна. YouTube champ-ийн санал хэн бэ гэхлээр ерөнхийдөө би бас бодсон. Subscribe хандлт бас яг ингэж харахгүйгээр ерөнхийдөө л тууштай. Тэгээд өөрийнхөө үздэг сувга сонгосон. Тэр сувг бол миний өмнөх жилийн сонгосон сувгтай. Ийлхэн сувг байгаа. Тэр бол кино задлан. Тэг ингээд баг болоод өрсөлдөө кино задлан. Тэгээд айгүй гоё дурсамжтай шинэ жилийг ингээд хамтдаа үдэж байгаадаа маш баяртай байна. Та бүхэндээ ч гэсэн шинэ оны мэнд хүргэе. За энэ жилийн чемпийг бол манай Баатрыг гэж бодож байна. Манай Баатар маань тийм маш олон одоо YouTube channel нээж одоо YouTube гэдэг тоглоомыг YouTube LLC хүртэл одоо тийм яг компани болтол ингэж хөгжүүлж чадсан гэх. 2024 оны YouTube champ гэж бодож байгаа хүн бол би өөрөө үздэг болохоор ч тийм юм уу. Ер нь хүмүүс үздэг үнэл тонгоч чинь тий. Энэ жилийн YouTube champ-аар одоо үзэлтийн тоон яг одоо тухайн хүний үр нөлөө, тухайн хүний хүч чадвар тэрийг яг жинхэнэ яг ингээд quality-г Түшиг гомцоо өгөөх үү? Хувьдаа боддог. Тэгээд Яг subscriber хүрсэн гэвэл угаасаа Түшиг ах энэ жил 1 сая хүрснээр нь Түшиг ахыг сонгож болно. Гэхдээ үзэлтийн хувьд бол өөр хэнтэй ч харьцуулагдахааргүй Чами бол яалтчгүй бусдаасаа тасархай байдаг. Тэгээд тийм учраас энэ жилийн YouTube champ-аар Чами хүртэх эрхтэй гэж хувьдаа бодож байна. За тэгээ 2024 оны YouTube champ-ыг миний бодлоор хэн бэ гэж асуусан байсан. Тэгээд гэхдээ Grimix-ыг оруулж болохгүй гэсэн. Яг бол Grimix чинь нодлон жилийнх болсон учраас тэгэхээр миний бодлоор бол Түшиг авах гэж бодож байна. Булчинтай болохгүй гэж үү? 2 жил дараалж авч болно сте. Би бод болно гэж бодож байна. Ба өнөөдөр өглөөнөөс хойш одоо бараг шөнийн нэлээ орой олцсон байна. Тэгээ бүтэн өдөр үнэхээр гоё дурсамжтай, бас нэлээ ачаалттай ч гэсэн бүр амар гоё адал явдалтай, бүр хизээч мартахааргүй тийм өдөр өнгөрч байна. Тэгэхээр намайг урьж оролцуулсан, зохитой авах болоо энэхүү үйл ажиллагааг зохион байгуулж байгаа хамт олон зөндөө их баярлалаа гэдгийг дахиад нэг хэлье. Букок явах ихээр шагнагдсан байна. Зохион байгуулж байгаа чамаа өгч штэ. За өөрийнхөө саналаа өгөхийн хувьд тэр мундаг бол 2 жил дараа авч болно штэ. Ахта өгч байна. Ер нь миний мэдхийн бүр жоохон бахасаа л channel-ыг үзэж те үлгэр дуурайл авч контентууд нь үздэг байсан. Тэгээд Баатар ахтай аль биесээр өгч чинь тэгээд насч бас нэлээ явж байна. Манай ах авах болсон шүү. Тэгээд үгүй штэ. 2 дараалж авраг авч болдгүй байх уу? Гоё байлаа. Яа, бараг л Фуког явангаа алдлаа. Гэтэ зүгээрээ айгүй happy байна. Баярлаа. Энэ жилийнхаа YouTube champ-д Чамид өгмөр байна. Яагаад вэ гэхээр яг жинхэнэ утгаараа YouTuber юм шиг санагддаг. Тэгээ хамгийн гол нь engagement, views маш сайтай. Өнөөдөр анх удаа уулзаж танилцаж үзлээ. Бас харагт нь хувь хүн айгүй их таалагдсан. Болно, болно. Тэгээд Чамид амжилт. 2024 оны YouTube champ-аар хэн тодрох юм бэ? Миний бодлоор сүүлийн үед бичлэгийг маш их үзэж байгаа. Мөнх цэлмэг тодрох болов уу гэж бодож байна. Хувьдаа л мөнх цэлмэгийг энэ оны YouTube champ болоосоо гэж бодож байна. Ингээ миний хамгийн бестээр шалгаруулж байгаа YouTuber бол Hi to shake. I like to shake. We love to shake. We love to shake. Эзэгтэй мөч буюу одоо энэ оны YouTube champ шагналын эзэн хэн бэ гэдэг одоо үе дээр ирсэн байна. За энэ бол маш тийм эргэлзээтэй зүйл байлаа. Тэгээ би маш удаан ер нь бодсон. Тэгээ миний хувьд бол яг хоёр хүнийг яг номинацид дэвшүүлж байгаа яг. Эхнийх нь болохоор Чами, хоёр дахь нь болохоор Түшиг байгаа байхгүй. Чамигийн одоо давуу тал нь юу гэхээр engagement view сайтай. Тэгээ ер нь бол одоо залуу үеийнхнийг айгүй тэгж татаж чадж байгаа шилдэг YouTuber ялч хүмүүн. Нөгөө талд болохоор Түшиг бас байгаад байгаа. Тэгээ Түшигийн одоо би яг юуг нь үнэлж байгаа вэ гэхээр Түшигийн одоо яг хамгийн тууштай байсны үр дүн өгсөн жил нь яг энэ 2024 он гэж бодож байгаа. Тэгээ үүнтэй холбоотой бас цаа чинь 1 сая subscriber 24 он Golden Play button-ы эзэн болсон байгаа. Тэгээ Түшиг саналаа өгч байна. Тэгэхээр миний хувьд бол YouTube Champ 2024 оны эзнийг нь Түшиг гэж хувьдаа бодож байна. Өнөөдрийн сэтгэгдэл highlight гэвэл хамгийн түрүүнд манай баг Саналаа сүүлийн өгч шүү. Яг энэ YouTube champ-ыг ингээд жил болгон зохиож байгаа уламжлалыг ингээд үүсгэж чад маш их талархаж байна. Яагаад гэвэл YouTuber-ууд маань ингээд жил болгон уулзах тэр боломжийг нээж өгж байгаа, тэ нөхөрлөх тэр боломжийг нээж өгж байгаа. Тэ. Өнөөдөр бол W Mesmerism 100% гоёлаа. Баярлаа. За ингээд бид бүхний маань YouTube champ 2024 оны контентын хамгийн оргил хэсэг болох 2024 оны YouTube champ хэн бэ? За бид бүхэн сая саналаа өгсөн байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа нээж 24 оныхоо шинэхэн YouTube champ-ыг үлгийдээ авцгаая. За энэ жил маань 3 хүн хоорондоо айгүй Шамилийн саналыг харуулаагүй шүү дээ. 2 3 2024 оны YouTube champ-аар За энэ жилийн YouTube champ-аар миний бодлоор Чами гэж үзэж байна. Чами. So close. W content.